Сайн байцгаана уу? Намайг Наран Сая гэдэг. Би Вашингтон DC хотоос холбогдож байна. Миний ард Вашингтон DC хотын төв барилга харагдаж байна. За, би өнгөрсөн хугацаанд Азийн орнуудаар их хвчлэн тэгээд хэд хэдэн улсуудаар ажилласан. Манай найз нөхөд, багш нар одоо иргэн тойрны хүмүүс, хамт өмнө ажиллаж исэн хүмүүс надаас яаж ажилласан бэ? Аялын туршлагаа хуваалцаач гэж зөндөө асуусан. Тэр болгонд одоо ингээд зав таарахгүй, эсвэл боломж таарахгүй, эсвэл өнгөрсөн одоо аялын түүхээ мартсан байх тохиолдлууд гараад байгаа учраас хүмүүсээ ингээд өмнө хийсэн бичлэгүүдээ янзлаад за нэг блог магийн болгоод YouTube-д оруулъя гэж бодож байна. Тэгэхээр тэр нь зөвхөн ингээд миний л одоо туулсан туршлага зүгээр хэн нэгэнд хэрэг болов гэд оруулж байгаа учраас нөгөө та аяллаа тухай сонирхож байгаа бол хэрхэн яаж аялахаа мэдгүй байгаа бол анх удаа одоо Улаанбаатар ирээний хил давах гэж байгаа бол газраар яаж Монгол Улсын хил давах уу, онгоцоор яаж давах уу гэхмэчлэн ингээд энгийн миний туршлагуудыг харуулсан бичлэгийг энэ YouTube сувгаас та бүхэн хүлээн авах болно. Тэгээд амжилт хүсье. Метро ирж байна. Метрог харуул. Энэ одоо ингээд нөгөө нэг бусад улс шиг ийм хамгаалсан юм байдгүй юм нөө. Нөрч үгүй метроны бодолтой их ойлгоо шүү. Метро руу орсон чинь нэг залуу над руу нүдээ ирэмдэг байхгүй юу? Тэгэхээр би яагаад нүдээ ирэмсэн бол таа гэж одоо суусан чинь хажуу талын сандал дээр ирээ суусан. Тэгэл би окей гэж бajижсэн чинь 2-3 буудлын дараа буудаг байхгүй. Тэгэхээр тэгэл за гэл тэгэл зүгээр юу ч олгүй араас нь харчаал буцаа бajиж чи буцаж метро руу орж ирснэ. Таны юу вэ? Чиний нэрийг хэн гэдэг вэ гэснээр одоо болцоод явж болох. Гэж асуу. Энэ нэг их олон залуучуудтай хот болохоор оюутан их тийм үү? Тэгэхгүй инээдтэй юм бэ. Бүр иччихлээ. Би гэрэлчихсэн гэдгсэн чинь намайг өстө уучлаарай. Нэмэр хөөрхөн. Илтгэр би нөхөд бас шинэ ирсэн тэгээд яваад. Йоо, наад жаргах чахт ирчлээ. Ингээд зинхаа. За одоо ингээд иргэн тойрноо танилцуулъя. Ардталт Capital Building. За миний дуудлага муудлагыг битгий шүмжлээрээ би ч одоо өөрийнхөө л сурж явна. За тэгээд энэ болохоор George Washington Monument гэдэг байна. За тэгээд иргэн тойронд одоо энэ бүрийн сургуулиуд байна, музейгүүд байна. Ингээд алхаад явхад маш тайван гоё. Ногоон ийм гоё тайван хот байна. Энэ хотод шинээр үзсэн юмнуудаа харуулъя. Өмнө бас өөр улсуудад үзсэн юмнуудаа одоо өвөр Монгол интерлүү явж исэн бичлэгүүдээ явуулъя. Ер нь хамгийн хямдаар одоо Монголоос аялах боломж бол өвөр Монгол руу Хөх хот руу явах юм бэлээ. Би гэр бүлээ ингээд аялуулах гээд нэгэнгүү тооцож исэн. Тэнгүүд ирээний хилээр ингээд газраар гараад дараа нь Хөх хотод одоо автобусаар юм уу таксигаар очоод тэгээд гоё усан парк энтерт тоглох бас боломжтой. Цагаан орд үзэгч. За энэ болохоор цагаан орд юм байна. Зөндөө олон хүмүүс байна. Зураг хөргөө авахуулаад байна. За энд нэг онгоц нисч байна. За энэ бол монумент гэдэг лөө. За тэрний ордод бас нэг ордон байгаад байгаамаа. Энэ ер нь их юм ногоон байгаад зөндөө их модт. Хаашаа л харна мод. Би өөрөө урамлын хашлгүй гэж боддог байсан чинь энд бүр
хашлаад духгүй болоод байгаа. За ийм газар байна. Зөндөө олон жуулчд ирд юм байна. Тэгээ цагдаа магтаатай. Нэг цагдааг нь харуулъя зэ. Хар шилт. Нэ. Баян хараад байж идэм байна. Хасаа гүгэж идэм байна. Орой нар жаргаж ийн. Энд цагаан уртан байна. Зөндөө хүмүүс байна. Одоо тийшээ яач. Тэнгэрийн хаяа ямар гоё харагдаж байна. Энд гоё 5 салаа ургасан байна. Нов ногоо орчинд байх чи яасан гоё. Модоо юусоо тастаагүй гоё ургуулад, орон зайгаа гоё төлөвлөөд. Зохион байгуулалттай газар чинь тухтай юм аа. За дөнгөж сая одоо бид нар энэ цагаан уртныг үзэн одоо эндээс яваад энэ самбар байрлаж байгаа хэсэгт очино. За тэгээ ирсэн байна. Тэгээд энэ Washington Monument-ийг одоо үзэх санаа байна. За одоо энэний ард бол энэ Thomas Jefferson-ы дурсгал гэж байгаа юм. За ингээд энэ өргөн чөлөөнд бол тэрчтэй ерөөсөө энэ зүг рүү бол дандаа ийм нэг дайны тухай хүндэтгэл дурсгалын юмнууд байгаа. Оршуулгын газар ч юм уу те. Одоо энэ зүүн тишгээ болохоор миний зүүн гар тал руу болохоор янз бүрийн сайхан музейнүүд байгаа. Ер нь Washington DC хотод музейнүүд нь их үнэгүй юм байлээ. Дандаа гоё ороод шууд үзчих болно. Тэгэл үүдэндээ шалгах хүмүүстэй байж байгаа. За тэгээд миний үнэхээр үзхийг хүсэж байгаа музей бол энэ Америкийн уугуул иргэдийн индиан хүмүүсийн ингээ музей байгаа. За эндээс гадна одоо энэ конгрессийн номын санг үзхийг хүсэж байгаа. Энд бас монгол хүн ажиллах юм байлээ. За бас энд байгаа энэ тагнуулын музейг бас сонирхолтой санагдаад байгаамаа. За тэгээ болж игэл энд байгаа музейнүүдийг ер нь сайхан бүгдийг үзээд дуусгах санаа байна. Гой гой түүхийн музейнүүд, байгалийн түүхийн музейнүүд байгаад байгаамаа. За одоо энэ Ботомик гол бол ингээд Атлантын далай руу цутгана. Одоо нэг хүн одоо юу хар тамхи хэрэгэлсэн юм шиг. Тэгээ сая өөртөөгөө яриа тэгээд ингээд зодолтоод тэгээд тэр ямар аюултай байгааз. За ишээ. Холдоод явъя. Энэ бол шумал амар юм байна өө. Тэжүүд нь одоо ийм нөгөө ногоон газарт их байгаагүй хүн чинь тийм хашилтай болоод харшилтаад байна. Энэ цагтаа хүн хаян хүн хаана байсныг нь асуугаад араас нь явж байна. Энэ ийм нэг гоё юу байгаа юм бэ лээ. Жуулчаа аваа явдаг. Хоёр одоо эсрэг урсгалтай замын дундуур дугууны зам. Тэгэнгүүт ингээд энэ ийм хүмүүс болохоор энэ дугууныхаа ард жуулчин хүмүүс аваад тэгээд гоё түүхийг тайлбарлаад энд ийм юм байна, тийм юм байна гэд үзүүлээ явд юм байлээ. Outniskin. Lincoln өшөө. Это фотоаппарат. Шатан дээр ингээд ард зөндөө хүмүүс сууж байгаа байхгүй юу? Цуг суугаад өгнө энийг хармаар байгаа байхгүй. Даанч хүмүүс нэр үнэхээр амар холоостай. Амар хурц амар муухай үнэхээр бөөлчмөр юм шүү дээ. Тэгээ одоо доошо буухаас жахт миний хамар айгу үнэрчийг хэлэх үстэй тохгүй. За энэ Абрахам Линкольн гэдэг хүн Америкийн түүхэнд яг чухал яг юу хийсэн бэ гэхээр энэ хүн бол хамгийн чухал нь одоо иргэний дайныг зогсоол. Тэгээд тусдаа одоо ингээд салаа явуулчихсан.
Америкийн нэгдсэн улсыг нэгдсэн ингээд нэг улс болгож чадсан. Бас боолчлалыг зогсоосон. Одоо Америкийн зөв эргээс баруун эрэг хүртлийн урт төмөр замын системийг хийж чадсан юм чухал юм байна. За тэгээд энэ болохоор одоогоор зөвхөн нөгөө нэг дурсгалын хөшөө байгаа учраас за үүний доор бол ийм музей маягийн юм. Энэ хүний түүхийг өгүүлсэн музей маягийн юм хийнэ гэд энэ үйл ажиллагаа явуулж байгаа юм байна. За тэгэхээр энэний дараа бол хүмүүс эрэхтэй гоё энэ одоо дайны музейтэй, дайнтай холбоотой за тэгээд үүн чухал нөлөө үзүүлсэн хүмүүсийн тухай мэдлэгийг гоё авч болох нь байна. За энд болохоор Америк Вьетнамын дайнд Америк талаас оролцож тэгээд өнгөрсөн хүмүүсийн дурсгал хэсэг юм байна. 5 дахь өдрийн шоу болж байна. Энэ болохоор Жорж Вашингтон их сургуулийн кампусын хэсэг юм байна. Тэгээд зөндөө олон юм нөгөө нэг сургуулийн барилгууд тэгээд бас залуучууд ихтэй. Тэгээд өнөөдөр 5 дахь өдрийн орой болж байгаа учраас бүгдээрээ ер нь юм шоуны хувцастай. Тэгээд энэ тэнд одоо ингээ газрууд хөгжим энтер тоглоод ер нь юм нэг шоу хийж байна. Яг ийм оюутны хотхны амьдрал байна. Оо бүрээстэй. Ямар гоё юм бэ? Нэг солонгос соолны газар орж ирээд бибимбап гэдэг чинь. Эндээс хүснээрээ сонгож байна. Ингээд гоё сонгоод хийгээд өрчих юм байна. Нийс гоё орчинтай, хөрх орчинтай газар байна. $15 авч байгаа. Бибимбап маа. Гинэттэй маа. Bye-bye. Яа, гинэ онцлог өглөөний минь хүргэе. Өнөөдөр болохоор их сурвалж сурж байгаа найзуудтайгаа хамт заримыг одоо музей, дэлгүүр энтрийг харна. Тэгээд тэр дахин ганц хоёр бичлэг хийгээд авъя гэж бодлоо. I know at least this stuff. Then we got to find City Hall and. Яа, энэ болохоор Johns Hopkins их сургуулийн нэг барилга байна. Энэний цаана Канадын элчин сайдын яам байна. Яа, энэ болохоор Johns Hopkins их сургуулийн яг хажууд элчин сайдын яам байдаг байх нэ. Eventually, I may go back to China because I view my family like really much. Don't worry. Яа, энэ газар бол яагаад онцгой газар вэ гэхлээр нөгөө ерөнхийлөгч Абрахам Линкольн нас барсан газар. Эндээс ингээд юм үзэж байгаад тэгээд халдлагад төгтөж нас барсан. Яа, энэ нэг гоё сүм байна. Баста хуучны сүм болтой шүү. First church erected in the federal city. Дараагийн явцсан газар ба энэ Мартин Лютер Кингийн дурсгалтай юм номын сан байгаа юм байна. За тэгээд энд бид нэр сая зураг болоод хамтаа үргэлжлүүллээ. За би энэ газар руу энэ галерей рүү өчигдөр орсон. Гэхдээ үзэж дуусгаагүй байгаа. Өнөөдөр санаандгүй дахиад ирлээ. Миний хажууд нэг хятад таун маягийн юм байгаа юм билээ. Яа, одоо метро руу орж байна. За эндээс одоо ингээд картаа уншуулад тэгээд одоо доошоо бөөн. Энэ нэг Азийн улсуудын метротой харьцуулах юм бол ингээд хаалт энэ төр байх болохоор жоохон аюултай мэдрэмж юм билээ. Тэгээд их дуу чимээтэй жоохон тэгээд нөгөө түлшний үнэртэй санагцсан. Түлшний үнэр ингээд үнэртэйгээд байна. Одоо болохоор тэгээд энүүгээр нөгөө шилэн хаалт байхгүй. Ер нь Азийн улсууд чи ингээд гоё шилэн хаалттай байж байгаа. Тэнгүүд ингээд метро ирэнгүүт дуу чимээгүй амар байдаг. Энд болохоор тийм биш. Санагцаа. Гэхдээ яг хүмүүсийн яриагаар бол ингээд бусад мужи метроноос бол энэхийн метро хамгийн дайжгүй гэж хэлсэн. Тэгээд буудлын болгоно нэг иймэрхүү дүр зурагтай. Тэгээд буудлын нэрийг хан дээр ингээд бичсэн байдаг.
За нэг иймэрхүү самтлаа байна. Great Line Train, Shady Grove, Next Station. Халууц чигчээд үнээр халуу. Метро ингээд шар цэнхэр ногоо улаа. Улбар шар сааруул гэсэн шугамнуудтай. За энэ Энэтхэгийн элчин сайдын яамны гадаа ирлээ. Одоо энэ Махатма Ганди байна. Өшөө байгаа юм байна. Нэрс зураг авахлаа. За одоо Энэтхэгийн элчин сайдын яамнаас гараад жоох алхаад Индонезийн элчин сайдын яамны гадаа ирсэн байна. Гаднаа гоё ийм хөшөөтэй газар байна. Энэ хаалганы цаана байгаа юм шиг байна. За би тэгж байгаа нэг өдөр бас Монгол улсын элчин сайдын яамны газар очих байхаа гэж найж байна. За сайн зураг авахлаа. Ийм боллоо. Энэ ястай гоё газар байна уу? За энэ болохоор Иракийн элчин сайдын яам юм байна. Манай группийн хүмүүс урталж байна. За энэ газар болохоор хуучин Джонс Хопкинс их сургууль байсан газар байна. За өчигдрийн харуулсан цагаан ордны нөгөө талаас нь харуулж байна. Эндээ олон жүлчин хүмүүс байна. Ерөнхийлөгч Jackson баха. Jackson байна гэх. Хөшөө байна. Энэ хүмүүс хөөрхөн малгай өмссөн байна. Arrest the president. American activities ahead. You know, Iraq, Palestine, fight. It's immense. Palestine. Телевизийн янз бүрийн сурвалжлагч нар байна. Аялын группүүд байна. Юм зарж байна. Энийг шүл $20-оор захиаллаа. За тэгээ энэ бол Хятад таун гэдэг үг нь бичсэн юм байна. Хоолны үнэхээр амттай газар юм шүү. I was just about to check it out, and then they said, "Oh, maybe meet in front of size." I said, "Okay, I need to address it right now." Нарж ярах чинь одоо гоё уулзалтаа дуусаад өнөөдөр зөндөө олон найзтай боллоо. За явж. Маргааш болохоор ажилчдын баярын өдөр. Тэгээд түүнд зориулсан тоглолт өнөө орой болж байна. Заатгаа талбайд тэгээд үзэхэд явж байна. Хөдөлмөрчдийн баяр. Ийм их очиртэй. Юмнуудаа шалгуулад орно. Дүүрэн хүмүүстэй болчихжээ. Өстой гоё. The NSO for the first time tonight. Do we have any first timers? Oh, very nice, amazing. How many of you have been to the Labor Day concert specifically before? Anyone know? Ah, amazing. Okay, great. So
our next piece is a selection by another living composer. Her name is Uniga Tanzil. She moved to the United States in her 20s, and you may have seen her on Instagram and TikTok. She's kind of a sensation out there. She's this fabulous young composer that is most known for going up to random people, having them play music on the piano, and then writes for orchestra. And the NSO has premiered several of her pieces. Song that was popular when several of you were maybe not born. That's okay though. I'll teach you the steps. As soon as you see the steps, you'll probably recognize it. Just follow me, okay? It starts like this. You can all do it in your seats too, or frankly, get ready to stand because you're gonna have to get on your feet with this one. This is a great dance. All right, ready? We start right arm out in front. So we know where this is going. This is sliding clap. You all know this one? All right, let's see if you know it. I want you all up on your feet, ready to dance. Одоо Макарина бүжиглэж байгаа юм шиг байна. All right, sing it if you know it. Here we go. Dale tu cuerpo alegría Macarena, que tu cuerpo es para darle alegría y pasarlo. Dale tu cuerpo alegría Macarena, Macarena. Dale tu cuerpo alegría Macarena, que tu cuerpo es para darle alegría y pasarlo. Dale tu cuerpo alegría Macarena, Macarena. Ay, no sé, no sé, no sé, La Macarena yo me la encontré, me bailara, música cubana fue. A Macarena es el movimiento tuyo, no hay que no pueda parar. A Macarena yo te lo juro, yo te quiero enamorar. Macarena tiene un novio que se llama y apellido Vitorino. En la gorra de bandera de Montato, se llama con tus amigos. Macarena tiene un novio que se llama de apellido Vitorino. En la gorra de bandera de Montato, se llama con tus amigos. Dale tu cuerpo alegría Macarena, que tu cuerpo es para darle alegría y consuelo. Dale tu cuerpo alegría Macarena, Macarena. Dale tu cuerpo alegría Macarena, que tu cuerpo es para darle alegría y consuelo. Dale tu cuerpo alegría. Some people sitting down now. I need everybody on my feet now. Let's go down. Right here. I see you guys. Stand up, come on. I see you guys on the floor. Dale tu cuerpo alegría Macarena, que tu cuerpo para darle alegría y pasarlo. Dale tu cuerpo alegría Macarena, Macarena. Dale tu cuerpo alegría Macarena, que tu cuerpo para darle alegría y pasarlo. Dale tu cuerpo alegría Macarena, Macarena. Dale tu cuerpo alegría Macarena, que tu cuerpo para darle alegría y pasarlo. Dale tu cuerpo. Сая энд нөгөө тоглолт болсон энэ асарны цаа гэжээд Tomorrow's Labor Day, right? таагийн хүмүүс хараад явж байна. Well, we can't go this way too. I would kind of first drop off my bag. Yeah, we can't go similar. Ийм гоё том талбайнууд ингээ хаасайгүй байж хахаар бас гоё юм аа. Наа Улаанбаатар жоохон ийм талбай байхгүй нэг гайгүй газар болоо инста гоё газар шүү гэдэг ийг удалгүйд орно өөчлөөд тэгэл нэг баахан байшин яриад явчтий.